За, асуулт гэхээс илүүтэйгээр бас нэг протоколд үлдээх зорилготойгоор үгэлж байгаа. Улсын их хурлаас анх удаа үнэт зүйлийн цэцэлд хүсэлт гаргаад, тэр хүсэлтийн дагуу процессын цэцийн процессын хуультай холбоотой энэ заалтыг хүчингүй болгох ийм алхам хийгдсэн. Энэ алхмыг хийхдээ нэгдүгüрт бид улсын их хурл хууль тогтоогчийн хувьд бол шууд хуулийг хүчингүй болгож болох байсан боловч үнэт зүйлийн цэцэд хүндэтгэлтэй хандаад цэцийн үйл ажиллагааны одоо тодорхойлж байгаа хууль тогтоомжинд цэцийн одоо санаа бодлыг тусгаж өөрчлөлт оруулах зорилготойгоор бол улсын их хурлаас хүсэлт гаргасан. Тэгээ улс цэцийн хуралд би өөрөө очисон. Тэнд хэлэлцэгдэж яригдсан нэг хоёр зүйлийг би бол энд протокол болгоод тэмдэглэл үлдээх ёстой гэж үзэж байгаа. За, нэгдүгээрт үндсэн хуулийн цэц яг энэ маргаантай холбоотой асуудлаар нэг байр суурийг маш тодорхой илэрхийлсэн. За, үндсэн хуулийн цэцийн гишүүн бид бол үндсэн хуулийн цэцэд маргаан шийдвэрлэх ажиллагааг хэрэгжүүлэхдээ үндсэн хууль захирагдана гэдэг энэ зарчмынхаа дагуу явж байгаа. За, үндсэн хуульд бол цэцэд энэ дурдагдаж байгаа чиг үүргийг шилжүүлж өгөөгүй учраас бид бол зөвхөн үндсэн хууль захирагдана гэдэг энэ зарчмынхаа дагуу энийг бол үндсэн хуульд нийцэхгүй байна гэдэг дүгнэлтийг гаргаж байгаа. А гэхдээ иргэний үндсэн эрхтэй холбоотой асуудлыг бол үндсэн хуулийн цэц авч хэлэлцэх эрхтэй байгаа шүү. Өнөөдөр хүчин төгөлдөр үйлчилж байгаа 1992 оны үндсэн хуулиар 64 дугаар зүйлийн 1 заасан дээд хяналт тавих гэдэг агуулга болон 66 дугаар зүйлийн 1 2 дахь заалтад байгаа маргааныг хянан шийдвэрлэнэ, маргаантай асуудлыг хянан үзнэ гэдэг энэ агуулгууд чинь маргаантай асуудлаараа бол ялгаатай бөгөөд цаашид шударгаар шүүлгэх эрх нь хөндөгдөж байна гэж үзэж иргэн үндсэн эрхийн асуудлаар гомдол гаргах юм бол үндсэн хуулийн цэц маргааныг авч хэлэлцэх бүрэн боломжтой бөгөөд үндсэн хуульд ийм агуулга байгаа шүү гэдгийг тодотгож дахин дахин хэлсэн гэдгийг бол би протокол тэмдэглэж үлдээж байна. Ер нь бол практик үйлдлээр бол үндсэн хуулийн цэц иргэний үндсэн эрхийн маргаантай холбоотой асуудлуудыг шийдвэрлээд цаашд бол явах нь. Сүүлийн гарсан хэд хэдэн шийдвэр дандаа иргэний үндсэн эрхтэй холбогдож байгааг хууль тогтоогчид бас анзаарах хэрэгтэй. Тийм учраас одоо хууль тогтоогчдод үндсэн хуулийн цэцийн болон үндсэн хуулийн цэцэд маргаан хянан шийдвэрлэх ажиллагааны тухай хуулийг боловсронгуй болгож иргэний үндсэн эрхтэй холбоотой асуудлуудыг үндсэн хуулийн цэц хянан шийдвэрлэхтэй холбоотой хуулийн орчинг тодорхой болгож өгөхгүй бол хуультай хуульгүй хамаа байхгүй, үндсэн хуулийн цэц үндсэн хуульд заагдсан чиг үүргээ үндсэн хуулийг дээдлэх зарчмынхаа дагуу хэрэгжүүлээ явахад иргэний үндсэн эрхийн маргаан цэцэд одоо хянагдаад шийдэгдэх нь. А хууль тогтоогч ажлаа хийх ёстой шүү гэдэг энэ агуулга энэ маргааны хэлэлцэх явцад цөөнгүй удаа дурдагдсан гэдгийг би бүр зохон энэ протокол тэмдэглэн үлдээж байна. Хоёрт нь иргэний үндсэн эрхийн эрхтэй холбоотой маргаан одоо шийдэгдээд явхаар 66 дугаар зүйлийн 2-ын хоёрт дурдагдаж байгаа дөрвөн зүйлээс гадна шүүхийн шийдвэрүүд болон ер нь бол иргэний үндсэн эрхэд халдсан төрийн байгууллагуудын үйл ажиллагаа хууль ёсны арга хэрэгслээр хангагдаагүй нөхцөлд үндсэн хуулийн шүүх рүү явдаг тогтолцоо бол одоо бүрдэх нь. Тэгэхээр ганц үндсэн хуулийн цэцийн тухай хууль болон цэцэд маргаан шийдвэрлэх ажиллагааны тухай хууль биш. Бусад процессын хуулиуд дээр улсын хурлын дэг дээр бас томоохон өөрчлөлтүүдийг хийж өгөхгүй бол үндсэн хуулийн цэц болон улсын хурл өөр бусад институцүүдийн дунд одоо хуульгүйгээр одоо явах практикийг биднээс бас одоо зөв буруу гэд хэмжихэд төвөгтэй болох нь байна шүү гэдгийг бас энд дурдаж хэлэхийг.